За та бүхэнд өнөөдрийн мен төргийа. За энэ худалдаа авалттай холбоотой асуудлаар гүшүүд бол бас салбар салбарт тулгамдаг асуудлуудын хадлаар ирж байна. А миний хувьд бол бас яг энэ хуулиар зохицуулагдж байгаа энэ худалдаа авалтын үйл ажиллагаа анхны шатан дээр ямар хүндрэлүүд гардгийг гэдэг талаар энэ шинэ хуулийн одоо найруулга дээр ямар зүйл залт орсон юм бэ гэдэг талаар бас нэг дөрвөн асуулт байна. За нэгдүгürt энэ за шууд гэрээ засгийн газрын тогтоолоор баталдаг гэж ингэж ярьж байгаа. Ер нь бол би төрөнд хэлцэхсхийг шийдэж байх үед энэ шууд гэрээгээр орон нутагт хийгдэх ажлын босхийг өндөрсгөх, нэмэгдүүлэх энэ тал дээр ямар ажил байгаа вэ гэдэг тал дээр би асуусан. За ялангуяа одоо орон нутгийн хөгжлийн сан гэж энэ 330 суманд очиж байгаа энэ төсөвийн хөрөнгө бол ихэнх нь одоо орон нутагт хийх боломжтой ажлуудад хуваарлагддаг. А хуулийн зохицуулалтаар 20 сая гэдэг нэг юм босго тавьцснаас болоод тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгж хийх хэрэг гардаг. Тэр 20-30 сая төгрөгийн 25 сая 30 сая төгрөгийн ажлыг хийж байгаа тусгай зөвшөөрөлтэй компани гэж А4-ийн цааснаас өөр юм байхгүй. Хүн хүч байхгүй, хөрөнгө мөнгө байхгүй, техник байхгүй. За тийм л хүмүүс нутгийн хүмүүсийг нэг удирдаад хийлгэж байгаа. Тэгэхээр миний хувьд бол орон нутгийн хүмүүс өөрсдөө заавал тусгай зөвшөөрөл шаардахгүйгээр хийх ажлууд байна. Одоо надад олон хүмүүс санал хэлж байна. Хинтэй аймгийн Башширээ сумын Алтан Үе гэдэг хүн сургуулиудын ширээ сандлыг би хийчмээр байна гэсэн юм зүйл. Өвөл би тойргоор явж хахад Батнаруу суман дээр 25 сая төгрөгөөр нэг тусгай зөвшөөрөлтэй компани ирээд малын баан хийсэн, мал угаах баан. Өнөөдөр тэр нь гойжоод байж байгаа. Бид нар өөрсдөө хийчихвэл тэр байтугай гоё юм хийчмээр байна гэдэг. Ингээд худалдаа авалтын энэ босгоос болоод нэг ийм асуудлууд гараад байгаа нэгдүгээр. Энэ дээр ямар зохицуулт байгаа? Хоёрдугаар хариуцлагын асуудал. Аймаг сумын засаг дарга нар таныг хар жагсаалтанд оруулан шуул гэж яриад байгаа болохоос бас жагсаалтанд ордог юм билээ шүү. Энийг орох орохгүй хин нэгэн хүний үзмжээр шийдэд вэ нүү? Хуулиар яг тийм тодорхой зохицуултууд байна уу? Хэрвээ байхгүй бол энэ хуулийн дээр ямар юм орж ирж байгаа вэ? Ардаа хамгаалалттай байдг юм уу яадгийн? Хар жагсаалтанд орно гэдгээс огт айхгүй явдаг штэ тэд нар чинь. Чанаргүй юм хийдэг, хаяа явчдаг, хүмүүсийн цалин мөнгийг өгдөг үү? Энэ бол хар жагсаалт гэдэг хариуцлагын тогтолцоо байхгүйгээс болж. Хинтэй аймгийн чуулгыг бариад бантагнуулсан компани 10 жилийн дараа дахиад цэцэрлэг барина гэж ирж байгаа шин. Хар жагсаалт ямар зохицуулт байгаа юм бэ? Над бүр нэг тодорхой хариулж өгөөч гэж хэлэх гэдэг. Дараагийн нэг асуудал нь бол энэ цахим дэлгүүртэй холбоотой асуудлуудыг худалдаа авалтын газраас ус гаргаж ирсэн. За надтай чуулганы завсарлагаанаар ерөнхий боловсролын сургуулийнхантай уулзахад тухайн захирлуудын зүгээс тэр дотор нь хэдхэн юм байгаа. Шаардлага хангахгүй. Тэрийг авах гэхээр. Тэгэхээр үнтэй. А тэрнээс авахгүй бол өөр юмар тендер зарлж болохгүй гэсэн нэг ийм зүйл байна. А гэтэл сургуулийн хэрэгцээ шал өөр юмнууд байгаад байдаг. Тэгэхээр энэ юу юм ямар учиртай юм ямар байгаа юм бэ? Одоо энэ дээр тэр гажууд юм байгаа бол хэрвээ зассан уу? А хамгийн дараагийн асуулт нь нэг гол юм бол энэ орон нутагт энэ хүнсний ногоо мах ялангуяа нь боловсролын байгууллагуудаас худалдаж авдаг энэ процессыг нэг жоохон хөнгөн болгоод өгчих юм бол орон нутгийн малчин, орон нутгийн ногоочд өдр тийшээ нийлүүлэх боломжтой байгаад байгаа маа. Тэгээ энэ дээр ингээд нэг маш том худалдаа авалттайгаа дүүцүүлээд энийг ингээд нэг актер нарийн хуулийн зохицуултууд хийцэн. Тэгэхээр махыг заавал аж ахуй нэгжээс авахын тулд тэр малчны мах бол хичнээн юм дамжиж очиж байгаа хэрэг үү? Тэгэхээр эрүүл мэндийн шаардлага хангасан ийм зүйлийг одоо шууд авах боломжтой байна уу? Ногоо бас мөн ялгаагүй. Чадахгүй болоо тэгээд орон нутагт төсвийн худалдаа авалтууд барс цахаас ногоо хийгддэг шүү дээ. Хавар тишгээ бол. Уул нь бол энийг жоохон зохицуулаад өгчих юм бол орон нутгаас ногоогоо худалдаад аваад байвал хин хиндэ хаана хаана энэ хүнсний хувьсгалтай нэлээ. За. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн нэм усрын уучралын урилгаар нийслэлийн ерөнхий уучралын 1-р сургуулийн 12-ийн Е ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүдэд сурлагын өндөр амжилтыг хүсэн гээрэё. За асуултанд хариулъя. 82-р микрофон Батсуулдраг хариулъя. А эдгээр бат гишүүний асуултанд хариулъя. За өмнө хилцэг хэсэг асуудлыг их хурл дээр хилцэж явахад эдгээр бат гишүүн бас өмнөхний асуултаа асууж ирсэн. Тэгээд бид нэр одоо л засгийн газрын тогтоолоор шууд худалдаа авалтын босхойг нь бол тогтоодог зөвхөн бол хэв юм зөвлөж аваа явж байгаа.
энэ дээр бас тооцоо хийгээд үзэхэд бол орнотод зарлагдж байгаа нийт 70,000 тендер шалгаруулалтын босго өснөөр алга болох юм байна. Тэгэхээр үндсэндээ суманд бол ямар ч тендер шалгаруулалтгүй бүгд шууд худалдаа авалт дээр явдаг бас ийм эрсдэл байгаа юм байлээ. Тэгээд засгийн газар бол тухайн үеийнхэн худалдаа авалтын чадвар одоо нөгөө мөнгөний үнснээс хамаараад инфляци хэрэглээний үнийн индекс дээр үндэслэж хагаад босго үнийг уялдуулан тухайн бүрд нь уян атнаар нь шийдээд явах боломж нь бол байгаа. За хариуцлагын хүрээнд бол бид харж хасалтанд бол шин зохицуулалт орж ирж байгаа нь одоо аж ахуйн нэгжүүд бол хажуудаа 2-3 компанитай явдаг. Тэгээ нэг нь хариуцлагад орохоор нөгөөдгөнд нь ямар ч тийм нөлөөлөл үзүүлдэггүй учраас энэ нь бол тэр аж ахуйн нэгжүүдэд ерөөсөө өвдөлт өгөхгүй байгаа. Тэгэхээр энийг нь бид нэр хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулад эцсийн өмчлөгч тэнд хамт оролт. Эцсийн өмчлөгч нь түүний хамааралтай компаниуд нь хамтдаа орно гэсэн. Тэгэхээр альва итгэхэд бүх өөрийнхөө хуулийн итгэхээр ёс зүйтэй оролцъё, хариуцлагатай оролцъё гэдэг ийм зохицуулалт орж байгаа. За одоо худалдаа авах ажил биш хуулийн хууль тогтоомжийн дагуу бол засгийн харж хасалтанд оруулах журмыг засгийн газар баталж байгаа. Журам заасны дагуу бол гэрээ байгуулсан захиалагчийн хүсэлтэд үндэслэн улсын байцаагч ажиллаад харж хасалтанд оруулах хүсэлтийг гаргаж байгаа. Одоо бол 46 компани харж хасалтанд байгаа. Одоо энэ ажиллагаа бол цацралтгүй явагдаж байгаа. За, 3 дугаар асуултын хүрээнд бол ерөнхий боловсролын сургуулийн хүрээнд цахим дэлгүүрт байхгүй бол өөр их үсрээс авах боломж нь бол нээлттэй байгаа. Төрийн имлэлтийн тухай хуулийн 13.1 дээр биш 14-р зүйл дээр нь бол цахим дэлгүүрт байгаа барааг л цахим дэлгүүрээс авах. Хэрвээ авахч байгаа бараа байхгүй бол өөр их үсрээс авах нь эрх нь бол бүх захиалагч нарт бол нээлттэй байгаа. Энэ дээр бол бас ойлголтын буруу зүйл байх шиг байна. За, хүнсний ногооны хувьд бол боловсролын яам болон боловсролын ерхий газар дээр үдийн цай хөтөлбөрийн хүрээнд хүнсний бүтээгдэхүүний худалдаа авалтын асуудал дээр бас ажлын хэсэг ажиллаад шууд худалдаа авах боломжтой эсвэл цахим дэлгүүрээс авах уу, тухайн орондхоос нь авах уу гэдэг дээр нь бас шийдэл гаргаа ажиллаж байгаа. Одоо хуулиар бол нийт худалдаа авах босго нь 20 сая төгрөгнөөс доош байх юм бол шууд худалдаач авч байгаа. Хуульд болон одоо мөрдөж байгаа болон хуулийн төсөл дээр иргэнээс худалдаж авахыг нь хоригдсан ямар нэгэн зохицуулалт бол байхгүй. Аас хариулт услаа, баярлалаа. За, тодруулах уу? За, тодруулж асууя. За, идрэв. За, орон нутгийн данхан шатан дээр тэр худалдаа авалт байхгүй болно гэдэг за бүр 100% байхгүй болчихгүй байх. А гэхдээ дийлэнх нь байхгүй болно гэдэг нь бас үнэн. А гэхдээ одоо яг сумын засаг даргын тамгын газар дээр энэ худалдаа авалтыг зохион байгуулах хүн олдхоо байсан шүү. А3 гэдэг сертификатыг авахын тулд шалгалтанд ороод зориуд ундаг болцсон шттэ. Маш хил үгтэй, маш их хардлага сэрдлэгтэй, зунжин амраадгүй, нөгөө оронтой дутуу нөхдүүдийн чинь гол тамлдаг юм энэ ихгүй юу. Тэгэхээр худалдаа авалтыг бид нэр тэнд байхгүй бол байхгүй болно л үстэ. Тэр орон нутгийнхаа хинээрээ хийлэх үү гэдгээ тэднэр нь шийдээд за бусд нь ашиг сонирхол явдаг бол хуулиараа л тэгэл хариуцлага тооцогдвол явна үстэ. Энд одоо юугийн тэгж одоо нэг тэнд гайхаад байх юм байхгүй хаа гэж би бодож байгаа. За, хариуцлагын тогтолцоо та нар одоо явж гэнэ гэж одоо явахгүй байгаа. Би аймгийн засаг дарга байхдаа 3-4 нөхрийг явуулаад нэг инч тооцоогүй штэ. Тэгэхээр одоо байгаагаасаа өшөө чангалаад өгөөчөөл гэж байгаа юм болохоос биш одоо явж байгаа гэж чинь мундаг гэж өрдөө хэлэхгүй байгаа штэ. За, идрэх гүшүүний тодруулгад нэмж хариулъя. За, 82 дугаар микрофон Батцуулдраа хариулъя. За, хуулийн төсөл дээр бас энэ захиалагч байгуулчаад гэрээнийхээ үүргийн хэрэгжилтэнд нь хяналт тавих эрхийг нь бол хуулийн төслийн 48 дугаар зүйл дээр тодорхой заасан. Хэрвээ гүйцэтгэгч өөрөө одоо харж хасалтанд орох нөхцөл байдалд эсвэл гэрээний үүргээ гэрээ заасан гэрээ болон хууль заасны дагуу биелүүлэх бол энэ талаар заавал хүсэлт гаргаад энийхэн дагуу заавал хяналт хийхээр хуулийн төсөлд бол тусгсан байгаа. Тэгэхээр одоогийн тогтолцоог бол илүү нотлох баримтд үндэслээд шийдвэр гаргах одоо гаргахгүй байх эсвэлтгүй гаргахгүй байхаар зохицуулсан байгаа. Тэгэхээр босго үнийн хувьд нь болохоор орон нутагт явж байгаа асуудал ер нь А3-т дээр ч гэсэн бид нэр хугацааг олгоод эхэлсэн өнгөрсөн оноос эхлээд тэгэхээр 3 жил тутамд шинжилж авдаг байсан зохицуулалт бол эргэж харсан байгаа. Тэгэ орон нутгийн дээр худалдаа авалтын босгыг өсгснөөрөө энэ хуулийнхаа үндсэн зарчмаас нь ухарчихж байгаа юм.
За. Тодруулж асах уу? За, Идрэхт гишүүн тодруулаад асаая. 1 минут. За, тэр нээлттэй байх, ил тод байх гэдэг гэсэн зарчмаас бол энийг босгыг өндөрснөөс ухрахгүй. Тэр ил тод нээлттэй байх чинь бол тэр суманд аймагт бол нээлттэй хэвэрэл явна шүү дээ. Хинд өгчүү гэдэг нь ч нээлттэй болно. Тэгэхээр энэ нөгөө зарчмаас бол би ухрахгүй зохицуулт байна. Харин орон нутагт олон залуучууд ажилтаа болно. Олон залуучууд нэгдэж нэгтарч юм хийнэ л гэж тэр талаас нь бас би нэг жоохон гэгээлэг талаас нь хараач гэж би таа бүхнээс хэлц хэсгээс нь ахвалаа л үсэт. Хоёрт одоо миний энэ гарт нэг юу байна? Энэ барилга барьсан компани гүйцэтгэлээ авахын тулд 13 хүний гарын үсгийг цуглуулж авчих. 13 нэр төрлөө. За энэ дотор одоо тэгээд хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу дарга мэрэгжилтэн газрын дарга тэгээд гарын үсэг боломж нь хүн суртал гарын үсэг болгон чинь цаг хугацаа магадгүй гарын үсэг болгон цаанаа мөнгө цаас өгөө авааны байгаа биш эс. Энэ дээр ер нь яг ямар зохицуулт явд юм бэ? Бизнес эрхлэгчдийн үсний толготой үсэнд босгодог гол бэрхшээл бас энэ юм билээ шүү дээ. Хийсэн юмныхаа эмийг авах. За, ажлын хэсэг нэмж хариулъя. Хэдвэр микрофон? 84-р микрофон гээ. Албан тушаал нэрээ хэлээд асуулт дараалаа. Сангийн амны хойлорхицсан газрын дарга их холд байна. Идрэхт гүшүүний асуултанд хариулъя. Тэр орон нутагт тэр шууд худалдаж авах босхийг бол хуулийн төсөл дээр засгийн газрын шийдвэрлэхээр байгаа. Тийм учраас хэрэглээний үнийн индекс энтриг харгалзаж үзээд засгаар бол уяа хатан тогтоох бололцоо байгаа. За, санхүүжилтийн асуудал барилгын ажлын гүйцэтгэл дээр гарууд зурх асуудал нь бол холбогдох барилгын тухай хууль болон барилгын норм дормын дагуу тухайн ажил дээр хяналт тавьж байгаа бүх улсууд бол гар үсэх зурж байгаа баха. За, сангийн амнаас хүсэлтэл гарж байгаа тохиолдолд бол эрүүлсэн материал бүрэн бүтэн бол 3 оны дотор санхүүжилтийг бол шийдвэрлэж байгаа бага. За, өмнө нь бол гүйцэтгэлийг эрүүлэхдээ захиалагчаас гүйцэтгэл эрүүлээд буцаагаад санхүүжилтийн захиалагчд тгээ захиалагч. За, одоо Чатамбийн Батэрдэн гишүүн асуултаа асууя.